Олимпиас брендийн 2010 оны шинэ цагийн дөнгөж систем дагаж таны хөрөмжийг бүгд нөгөх тооц хаашлах ёслын хэмжээгээр бүгд бодож байна. Хэмжээнд хэрэгцээс хөлсөжтэй хэмжээгээр эсэх бүрдийн гишүүн баатарууд Arkhangai Tsetserleg мөхнөсөн. Arkhangai юунд дэвтэрдээ дэндээ. Arkhangai нэгэн дэндээ дэвтэрсэн. Actions Mongolie бизнес организацияны Lagoutte Actions Mongolie бизнес организацияны биттэрэн дөрванд дээр листинг явуулж байгаа эмэгтэйчүүдийн статистикийн эмэгтэйчүүдийн системийн дөрвийн дөрвөн Actions Mongolie бизнес организацияны Монгол дахь төлөвлөж дөрвийг явуулж листинг явуулж байгаа эмэгтэйчүүдийн системийн тасгийн хэрэгж дэвшилтэн Листинг явуулж байгаа эмэгтэйчнэр бацаар болж зиндэлж Сангад Инауguration мэдээлэлийг баярлуулдаг. Яны хөгжлийн эцсийн дарга бэлэн. Яагаад энэ өстэй аргамжаар нээжин хүнээ Arkhangai Tsetserleg мөхнөсөн таныг тайлбарлаж байна. Мэндийг хүргье. Actions Mongolie төрийн бус байгууллагын тэргүүн Lagoutte Монгол дахь төлөөлөгч өнөр жаргал эмчилтэй болон энэ багийн хамт олондоо Arkhangaижуудын өмнөөс гүн толгойд ажлын өндөр амжилт хүсье. Энэ Урангийн хагалгааг өнөөдөр Arkhangai аймаг маань хагалгаа хийдэг боллоо. Одоо сүүлийн үеийн энэ Actions Mongolie төрийн бус байгууллагын нийлүүлж байгаа Олимпиас гэдэг энэ Урангийн хагалгааны аппарат маань Монголд одоо хамгийн сүүлийн үеийн шинэ аппарат одоо Arkhangai аймагт нийлүүлэгдэж байна. Ингээд энэ аппарат манайд нийлүүлэгдснээр манай Arkhangaичуудын маань энэ хагалгаа хийх сүүлийн үеийн шинэ технологи бас манайд нэвтэрч ингэснээр хагалгааны хүндрэл олон зүйлүүд бас байхгүй болж эрүүл мэндийн үйлчлэлд бас нэлээд өндөр хувь нэмрээ оруулж байгаамаа гэдгийг бас хэлэхэд таатай байна. Бид өнгөрсөн оны сүүлээр наран төвийн эмчигээ бас Франц улсад энэ байгууллагын дэмжлэг тусгалтайгаар бас суралцуулаад энэ аппаратын мэрэгчлэр бас суралцуулаад ирсэн байж байгаа. Одоо энэ 9 сар бас Батулга эмч маань ингээд суралцаад ирнэ. Ингэснээрээ бид нар цаашдаа бас олон хагалгааг эндээ хийх, эвж мэрэгжилтмээд эмгэгчнүүд маань цаашдаа бас мэрэгжлээ дээшлүүлэх мэрэгч ийм боломжууд бас нэгнэ. Аймгийн зүгээс бас өшөө олон мэрэгчнүүдийг бид нар гадаад дотоодор сургаж мэрэгшүүлэх энэ ажлуудыг бас хийх болно гэдгийг хэлэхэд таатай байна. Та бүхэндээ энэ бэлэгдэн мөрөл бүрдсэн сайхан өглөөний мэндийг хүргье. Хүлээн авна уу? Arkhangai аймгийн нэгдсэн эмнэлэг дурангийн технологитой болж байгаа энэ сайхан өдөр олон сайхан бас залуу мэдсэл чимж бэлтгэгдэж Arkhangai аймгийн эрүүл мэндийн салбарын мэдслийн тусламж дээр зэрэгцээ алхаж байгаа бас энэ цаг мөрчдөр биднэрт маш их дэмжлэг үзүүлж Олимпиас брендийн 2017 оны шинэ загварын иж бүрэн дурангийн багжаар одоо дэмжлэг үзүүлж хамтран ажилласан Францын Actions Mongolie төрийн бус байгууллага түүний ерөнхийлөгч Lagoutte за манай Монгол дахь суурин төлөөлөгч өнөр жаргал эмч за хамтран ирж ажиллаж байгаа одоо манай бэлтгэн эмч за бусад одоо Монгол мэс засалж анестезиолог эмч нарынхаа өдрийн бас амгалан айлтгаж баяр хүрмээр байна.
За энэ технологи бол дэлхийн нийтэд шилжээд одоо маш их олон жил болсон. Монгол улсад бас 94 оноос хойш нэвтэрч эхэлсэн нийт одоо хэвлэлийн үндийн хаалгааны 90 орчим хувийг дурангийн одоо ийм технологиор хийж байгаа ийм дэлхийн нийтийн жишгт бас манай Арангай ойртож за жилийн өмнө одоо би өнөр жаргал эмчтэй уулзаж мөн Жак Лагут ерөнхийлөгчтэй уулзаж Арангай аймгийн мэслийн тусламжуулалтын нөхцөл байдлыг үзүүлж асуудлаа тавьсан. Тэгэхээр энэ асуудлыг ойлгож хамгийн одоо эхний тусламжаа үзүүлж байгаа Actions Mongolie байгууллага бол бас биднэрт энэ Арангай аймгийн ард түмэнд маш их дэмжлэг болж байна. Энэ тусламж үйлчилгээнд дээр их олон төвшлийг авчрах боломжийг бүрдүүлж байна гэж ингэж харж байна. Ингээд аймгийн засаг даргын 2016-аас 20 оны үйл ажиллагааны мөрөө хөтөлбөрийн нэг гол заалт өнөөдөр хэрэгжиж байна. Төрөөс эрүүл мэндийн талаар баримтлах бодлогыг Арангай аймагт хэрэгжүүлэх 26 он хүртэл хэрэгжүүлэх 10 жилийн төлөвлөгөөний маань бас нэг том технологийн дэвшил шилжиж орж байна. Тэгэхээр энэ бол бас тусламж үйлчилгээнд дэвшил авчрах юм аа гэж ингэж хэлхийг хүсэж байна. Ингээд бүгдэнд ажлын амжилт, эрүүл сайн сайхныг хүсье. За Францын Actions Mongolie байгууллага бол зөвхөн багаж тоног төхөөрөмж нийлүүлэх биш. Хамтарч ажиллах, улмаар эмч мэргэжилтний маань ажлын талбар дээр нь дагалдуулан сургах. За бүр цаашлах юм бол эмчнэрийн маань бас Францад аваачиж Европын бизнесийн соёлтой танилцуулах, тэр ур чадварт нь сургах ийм бас ажлыг зохион байгуулж эхэлсэн байгаа. За өнгөрсөн жил манай бизнесийн наримтын эмч маань бол Францад 45 хоног суралцаад ирсэн. За энэ жил бас одоо 9 сард бид нар мэдсэлч эмчээ явуулахаар цаашдаа улмаар их барих эмэгтэйчүүдийн мэдсэлийг дурангийн технологи шилжүүлэх. За энэ хэвлэлийн үндийн болон ерөнхий мэдсэлд дээр нь эмэгтэйчүүдийн мэдсэлийг Арангай аймагт одоо дурангийн технологиор шийдэх ийм одоо хамтын ажиллагааг бол бас гэрэлсэн байгаа. Энэ маань бас амжилттай хэрэгжүүлээд ингээд явж байгаа. Тэгээд бас хамтарч ажиллаж байгаа, хамтарч одоо хагалгаа хийж байгаа энэ багийнхан бас манай одоо шинэ залуу бэлтгэгдсэн мэдсэлч нар маань ч гэсэн бас хичээж хамтарч суралцах байхаа гэж ингэж бас бодож байна. Ингээд бүгдэнд нь ажлын амжилт сайн сайхныг хүсье. Баярлалаа. Баярлалаа. За одоо менчлийн төвшөлтөнд хүрнэ. Улсын хурлын гишүүн Баатарын төвийг тайлбар хөндөлгөн ирж байна. За бүгдээрэнд нь өглөөний мэнд хүргье. Ноён Жак тэргүүт эмчилгээний багийн хамт олонд бас талархал илэрхийлье. Тэгэхээр өнгөрсөн 8 сард 9 сард манай Арангай аймгийн эрүүл мэндийн салбарын хамт олонтойгоо хамтраад нэг төсөл эхлүүлээгээд бид нар зориглоод эхэлж ирсэн. Одоо ямар ч байсан нэг гадны компанитай ярьчлаа. Илэгний өвчлөлийг бууруулах, илэгний гепатит С вирусгүй болох юм боломж бүрдэж магадгүй хэдүүлээ ямар ч байсан төслөө эхлүүлээ. Ямар ч байсан та нар сайн зохион байгуулалт хийчих гээд энэ ажлыг эхлүүлж ирсэн. Энэ ажил маань маш сайхан бүтээд Америкийн компаниас маш сайхан тийм дэмжлэг авч одоо эхний ээжийн 1000 орчим хүний эмнэ ирсэн 9 сар дахиад үлдэж байгаа хүмүүсийнх нь гепатит С вирусын эсрэг харвууны эмнэ одоо ирэхээр шийдвэр нь өнгөрсөн 2-7 хоногийн өмнө бид нарт ирсэн ингээд байж. Тэгэхээр яг энэтэй адилхан өнгөрсөн жил бас манай нарантуяа эмч ингээд Франц руу явах гэж байгаамаа. Тэгээд бас нэг дурангийн хагалгааны сургалтанд явах гэж байгаа. Тэгээ магадгүй бас дурангийн ч бас манай аймд бэлгэлжиж магадгүй гээд уулзж ирсэн. Тэгээ одоо явах зардал дээр ингээд дэмжлэг үзүүлээч гэдэг. Бид нар аймгийн засаг дарга их хурлын гишүүд бас дэмжлэг үзүүлээд энэ зардал мөнгөний шийдээд ингээд явуулж байсан юм байна та. За ямар ч байсан бэлтгэгдээд сурчаад сурцсан байхад илүүдэхгүй гэдэг. Тэгээд энэ аппарат бэлгэж магадгүй гэж ярьж исэн ажил маань бас ингээд биелсэн. Улсын хэмжээнд анх удаага ийм дурангийн хагалгааны хамгийн сүүлийн үеийн ийм дурангийн хагалгааны багаж төхөөрөмжтэй боллоо гэдэг энэ сайхан мэдээ бол үнэхээр манай арангайчуудад бол үнэхээр баяртай сайхан мэдээ. Энэ өөрөө манай нэгдсэн эмнэлгийн хагалгааг бол одоо бас шинэ шатанд гаргаж байгаа энэ хэлбэрээ. Нөгөө талаараа хүн амын эрүүл мэндийн тусламж үйлчилгээг шинэ шатанд гаргаж байгаа, хүртээмжийг нэмэгдүүлж байгаа маш олон талын ач холбогдолтой.
Тийм болохоор энэ ажлыг дэмжсэн энэ Actions Mongolie гэдэг байгууллагын одоо энэ сайхан хүмүүст бол аймгийнхаа ард иргэдийн нэрийн өмнөөс талархал илэрхийлж байна. Эмнэлгийн хамт олонны өмнөөс талархал илэрхийлж байна. Та бүхэнд баярлалаа. Тэгээд би өөрөө улсын хурлын нийгмийн бодлогын байнгын орооны гишүүн, улс орон даяар эмнэлгийн байдал, эрүүл мэндийн салбарын байдал, эмнэлгүүдийн байдал ямар хөө байгааг бол би маш сайн мэдэж байгаа. Манай аймгийн нэгдсэн эмнэлгийн хамт олон бол үнэхээр бас чадварлаг, олон жилийн туршлагатай ийм сайхан хамт олон. Тэгээд тусламж үйлчилгээний чанар бүр дэмжиж бас Arkhangai аймаг бас боломжийн бас сайжирж байгаа. Улс орны маань эдийн засаг бас нэг тийм сайн биш, хүндрэлтэй байгаа болохоор бид нар үнэхээр ингэж гадаад хөрөнгө оруулалт, гадны байгууллагуудаас бас ингэж тусламж дэмжлэг авч ингэж хамтарч хөгжихөөсөөр аргагүй байгаа. Тэгээ магадгүй улс орны эдийн засаг сайжраад ард олонны ахуй амьдрал дээшлээд ирэхээ алдад улс маань өөрснөө эрүүл мэндийн салбарынхаа энэ техник тоног төхөөрөмжийг шин шатанд гаргах тийм ээ эмч эрүүл мэндийн салбарын ажилтнуудаа сургах, дадлагжуулах энэ ажлуудыг бол төвөггүй хийдэг болох өдөр ирнэ гэж итгэж байгаа. Тэрний төлөө бол одоо бид нар зүтгэж байна. Тэгээд аймгийн нэгдсэн эмнэлгийнхаа хамт олонд за энэ дурангийн хагалгаа хийх нэг заслын багийн хамт олонд ажлын өндөр амжилт хүсье. Бүх ажилтнуудаа та бүхэн сайн сайхныг хүсье. Та бүхэнд энэ сайхан өглөөний мэндийг хүргэе. Тэгээд одоо би Arkhangai аймгийн нэгдсэн эмнэлэгтэй холбогдоод 3 дахь жилдээ нүүр үзэж байна. Тэгэхээр анх энэ түүх яаж эхэлсэн гэхээр 2015 онд Франц Монголын дипломат харилцааны 50 жилийн ой болоод тэгээ Францтай одоо харилцдаг төрийн бус байгууллагуудыг хүлээж авсан, эмнэлгүүдийг хүлээж авсан ийм сайхан хүлээн авалтан дээр би анх танай эрүүл мэндийн газрын гандиваа дарагтай танилцж ирсэн. Тэгээ бид хоёр дурангийн хагалгааг Arkhangai аймагт хөгжүүлэхийн хүсэлтийг би хүлээж авсан. Тэгээд цааш нь уламжлаад ингээ Франц эмчнэртэй, Франц төрийн одоо нийгэмлэгтэй уламжилсны үндсэн дээр бидний энэ харилцаа бол эхэлсэн. Тэгээ нодлоо 2016 онд бид нэр 5 сард ирээд багаараа тэр цастаа хүүтэн өдөр иржсэн бас санаж байна. Тэгээд байгууллагатай танилцаад үнэхээр мэс заслын тусламж шаардлагатай, дурангийн тоног төхөөрөмж шаардлагатай гэсэн үнэлгээг бол хийгээд явсан. Тэгээ бид нэр Францад очиод Францын одоо тусламж хүсдэг байгууллагуудтай хамтж агаад Arkhangai аймгийн дуранг бол шийдэж чадсандаа бол их баяртай. Тэгээд бид нар ер нь бол олон аймгаар явдаг ганцхан Actions Mongolie Францын төрийн бус байгууллагаас гадна Монголын эмэгтэйчүүдийн дурангийн нийгэмлэг өргөн амарч газрын эцэслийн багийнхан мөн Австралийн одоо инженерийн багтай нээж бид нар аймагуудаар явж сургалт хийдэг, хагалгааг хамтарч хийдэг ийм уламжлалтай байгаа. Тэгээд эх жил бид нар бас Австрали улстай хамтарч ажилласны 10 жилийнхаа ойг хийгээд бас танай аймагт одоо Австралийн инженерийн багтай ирэх энэ урилгыг хүлээж авсан, маш талархалтайгаар хүлээж авсан. Тэгээд эх жил бид нар бас танай аймагт ирж ихээрх эмэгтэйчүүд, яраа хүүхэд мэдээг үзүүлэг одоо соёлын чиглэлээр бас сургалт хийж та бүхэнд бас багч гисэн нэмэр тусламж үзүүлэх юм хүсэлтэй байгаа. Тэгээд Actions Mongolie нийгэмлэг бол Монгол дахь салбараараа дамжуулаад олон аймгийн одоо эмчнэр тусламж үзүүлж үнэхээр шаардлагатай байгаа тоног төхөөрөмж ганцхан дурангийн эцэслэл биш нүүд одоо хүүхэд тийм ээ чих хамар хоолой бүх чиглэлээр бас тусламж үзүүлэх юм багийг бол бүрдүүлж ажилладаг. Тэгэхээр бас энэ багууд танай аймагт, манай аймагт энэ бол бас миний аймаг. Тэгэхээр энэ аймагт бас хүрэлцэн ярьжийн тусламжийг бас үзүүлэх байх гэж бодож байна. Тэгээ бас ганцхан одоо тоног төхөөрөмж бас гадна Франц руу Монгол эмч нарыг сургаж бүтэн 1 сарын хугацаанд Францын шинэ технологи, шинэ эмчилгээний арга барилаас суралцуулна гэдэг бол бас бидний хувьд том боломж. Тэгэхээр цаашдаа бас хамтран ажиллаж байгаадаа баяртай. Та бүхэн бас идэвхтэй ажиллаарай. Манай багийнхантай ерөнхий мэдцлээс гадна эмэгтэйчүүдийн дурангийн мэдцлийг бас хөгжүүлэх тал дээр санаачлагтай ажиллаарай гэж уриалж байна. Тэгээд та бүхэнд ажлын амжилт эрүүлэхийг хүсье. Bonjour à tous, je vous remercie de l'organisation de cette réception
Je remercie Monsieur le gouverneur, Monsieur le président du Parlement, la directrice régionale de la santé et la directrice de l'hôpital et tous les officiels qui sont présents ici. Хүндэт одоо улсын урлын гишүүн, засаг дарга, мөн эмнэлгийн дарга, эрүүл мэндийн газрын дарга та бүхэнд одоо бид нарыг ийм гайхалтайгаар хүлээж авч байгааг баярлж талархснаа илэрхийлье. Cette réception superbe nous va au cœur et nous récompense de tous les efforts qu'on a fait pour fournir cet équipement. За ингээд та бүхний ингээд бидний халуун додноор ингээд хүлээж авч байгаа нь бол одоо энэ одоо аппарат тоног төхөөрөмжийг авчиргаж хаа сайгүй одоо гүйж явж исэн тэр хөдөлмөрийн минь одоо хөлсөн болоо даа гэж би харж байна. Сэтгэлд их үнэхээр хүрч байна. Actions Mongolie est une association lyonnaise, qui est une ville de France, créée en 2001 par un Mongol, Nigamet Dastan, et un Français, Philippe Garnier. Cette association a pour but l'aide sur le plan médical à la Mongolie. Actions Mongolie гэдэг одоо байгууллагын хувьд танилцуулахад одоо манай байгууллага 2001 онд бол нэг Дастан гэдэг Монгол эрхтэй бас нэг Франц хүний одоо хамтран байгуулсан төрийн бус байгууллага юм аа. Байгууллага маань болохоор одоо Францын Лион хотод бол их хвчлэн үйл ажиллагаагаа одоо байрлалж явуулж байдаг. Depuis l'année passée, le docteur Ounour est la représentante officielle d'Actions Mongolie en Mongolie. За өнгөрсөн жилээс эхлээд бол одоо өнөрөө эмч минь бол манай Actions Mongolie Монголд албан ёсны төлөөлөгчөөр болоод томилогдсон ажиллаж байгаа. Notre association a d'abord travaillé dans le domaine de l'ophtalmologie, puis de la médecine, et depuis 2009, j'ai pris en charge l'aide au développement de la chirurgie avec le soutien du docteur Bertrand Bonne. Үүсгэн байгуулагдсан цагаас болоод 2009 он хүртэл бол яг нь нүдний эмчилгээний салбарт бол нэлээд идэвхтэй үйл ажиллагаа явуулж байсан. 2009 оноос эхлээд бол би энэ байгууллагын тэргүүнийг авснаас хойш бол нэлээд олон салбарт тэр дундаа одоо дурангийн мэдслийн салбарт бол үйл ажиллагаагаа өргөжүүлэхээр одоо Бяхтон гэдэг мэс засалж эмчтэйгээ хамтран ажиллаж байна. La laparoscopie a été initiée pour la première fois dans le monde à Lyon par un ami qui était le docteur Philippe Couret et qui le premier a eu l'idée d'opérer de cette manière. Cette technique qui est à mon avis le plus grand progrès jamais réalisé en chirurgie a connu maintenant un développement mondial. За дурангийн мэс заслыг бол анх одоо Франц улсад 1975 оны үед бол миний одоо хамгийн сайн найз болох Филипп одоо зохион байгуулсан юм үүсгэн байгуулагдсан. Тэгээ яг одоо мэс заслын салбарт бол одоо дэлхийд одоо хамгийн сүүлийн үеийн одоо технологи гэдгээр бол танигдаад байгаа. Cette diffusion mondiale a été un peu freinée par le coût du matériel nécessaire qui est un peu cher et deuxièmement freinée par la formation nécessaire pour l'utilisation de ce matériel. Alors maintenant, vous avez la colonne, donc il n'y a pas de problème d'argent. Par contre, reste le problème de la formation. Cette formation va être prise en charge par Actions Mongolie et par le docteur Bertrand Bonne, qui a un service très performant en France. Дурангийн мэс засал бол одоо үүсгэн байгуулагдсан цагаас хараад дэлхийд бол хурдцтай тархаж хөгжих боломж зөндөө байсан. Харамсалтай нь бол одоо тоног төхөөрөмжийн үнийн хувьд нэлээд өндөр учраас бол энэ талаас олдож жоохон удаашралтай одоо хөгжиж явах магадлалтай. Гэхдээ одоо Arkhangai аймагт бол одоо бид нар энэ дурангийн аппаратыг аваад ирчихсэн юм чинь энэ салбартаа бол одоо хөгжих боломж нэглээ. Тэгээд эмчнэрийн одоо сургаалт хөгжүүлэх тал дээр нь бол одоо манай Бяхтон эмч бол энэ тал дээр нарийн мэрэгсэн сургалтыг бол өөрөө зохион байгуулад явуулчих боломж бол байгаа. Nous avons reçu l'année passée le docteur Nara. Nous sommes bien sûr prêts à accueillir d'autres chirurgiens de l'Arkhangai. Өнгөрсөн жил бол бид нараа эмчиг бол одоо Францад хүлээж авч бол сургасан байгаа. Өөр одоо бас мэс заслын эмчнэрийг бол хүлээж авч сургахтаа бол бид баяртай байх болно.
tout ceci pour le bénéfice de tous les malades de l'Arkhangai qui maintenant vont bénéficier de cette avancée technique extrêmement importante. Техник технологийн дэвшлиг одоо нийт Arkhangai-гийн одоо ард түмэн өвчтнүүдэд ингээд авчирч хялбаршуулж өгж байгаадаа бол би бол баяртай байна. Je tiens aussi à remercier publiquement le docteur. Actions Mongolie төлөвшсөн Jack Arkhangai-гийн эрүүл мэндийн газрын даргын пандеми болон нэгдсэн хэлбэрийн даргын үлзий сайхан дөрөнгийн мэслийн багш нар очих бүх хэмжээний дээчийг гардуулахаар авчирсан байгаа. За ингээд новын Jack таныг урьж байна. За ингээд Олимпиас брендийн дөрөнгийн мэслийн таныг хэмжээнд дээж байгаа. Нүүрийн хэмжээнд дээж байгаа. Гардуулын өгч байна. Уртын сайхан аялал гишүүдэд өгөхөөр уртын дууч 2015 онд анх эрүүл мэндийн газрын дарга Гандима даргатай Франц Монголын хамтын ажиллагааны 50 жилийн дипломат харилцааны 50 жилийн хүлээн авалтан дээр уулзаад тэгээд анх хүсэлтийн бас авч ирсэн. Тэгээд тэрнээс хойш 2016 онд Arkhangai аймагт ирж одоо мэсцлийн тасагтай мөн эмэгтэйчүүдийн тасагтай танилцж яг тухайн орон нутагт нь багш танарт хөрөмжийн үнэлгээ бүх судалгааг хийгээд тэгээд энэ жил одоо дөрөнгийн мэсцлийн шинэ тоногд хөрөмжийг хандуулж байна. За тоногд хөрөмжийг бэлгэлснээр одоо инженер нь хамгийн болон сургагдсан байх ёстой. Тухайн аймагаас бол Улаанбаатар хотод болон улсуудаас сургагдсан инженер байгаа. Тэгээд энэ инженераа төшөглээд бас ерөнхий мэс заслын одоо олгой цөстэй мөн эмэгтэйчүүдийн өргүүдэл өндөрчний ойлгохаа гэх мэт энгийн хагалгаанаас эхлээд цаашдаа одоо эмчнэрийн чадвар сайжирт одоо шат шатаар аях тусам хагалгааны хүрээ тоон өргөжих баха. Alors, l'hôpital, la région de l'Arkhangai est la 4e région que l'on équipe en laparoscopie. Nous avons pris contact l'année passée, au mois d'avril, avec cet hôpital sur les conseils et l'aide du docteur Ounour. За Arkhangai аймагтаа бол бид нар бол өнгөрсөн жилээс эхлээд холбогдоод одоо хамтарч ажиллаж ирсэн. Тэрнээс өмнө бол бид нар одоо Монгол Улсын хэмжээнд нийт 4 аймагтаа бол хамтран ажиллаад одоо энэ дурангийн мэслийн тоногд хөрөмжийг бол нийлүүлчихэд байж байгаамаа. Цаашдаа одоо хамтарч ажиллах одоо гэрээний нөхцөлд ямар хуу ажиллах хийх вэ? Quelle sera la prochaine coopération de travail que vous avez prévu? Quel est votre planning d'avenir? Pour l'hôpital là. Alors maintenant, cet hôpital a l'équipement nécessaire. Il faut maintenant assurer la formation, qui est un
un élément indispensable. Nous avons déjà formé la chef de service, le docteur Nara, et nous allons les années suivantes former les autres jeunes chirurgiens de l'hôpital. За бидний хувьд бол одоо хамтын ажиллагааны хамгийн чухал хэсэг болох одоо бүх тоног төхөөрөмжийг бол одоо спонсоруудынхаа дэмжлэгтэйгээр бол ирж нийлүүллээ. Тэгээд одоо хамгийн сүүлчийн одоо үлдэх ажил гэх юм бол мэдээж мэрэгчлэнтнийг сургах явдал байгаа. За өнгөрсөн жил бол одоо эслийн тасгийн эрхлэгч бол нараг бол бид нар наран цэцгийг бол Франц улсад авчиж бол сургасан байгаа. Тэгээд энэ жилээс эхлээд одоо бусад мис засалч эмчнэрийг нэг нэгээр нь авчиж одоо нарийн мэрэгшил сургах ийм л ажил одоо биднэрт төлөвлөгтөд үлдсэн байгаа да. Alors nous accueillons une fois par an des médecins mongols. Nous avons accueilli donc le docteur Nara. Tu veux traduire, non? Non. Donc elle a appris avec moi tous les jours dans mon service à opérer en célioscopie. Elle m'a aidé et je lui ai fait faire des gestes de célioscopie sous ma responsabilité et je lui ai indiqué ce qu'il fallait faire. За миний үед бол одоо би жил болгон жилд 1-2 удаа бол Монголын одоо эмчнэрийг өөрийнхөө эмнэлэг дээр аваачиж бол дадлаг сургалт эхлэлтэнд тусалдаг байгаа. За танай аймгийн хувьд бол одоо мэдслийн тасгийн эрхлэгч одоо нараг бол өнгөрсөн жил би аваачиж өөрийнхөө одоо эмнэлэг дээр дурангийн мэдслийг хэрхэн их талаар бол нарийн дэлгэрэнгүй одоо сургалтыг явуулсан байгаа. Нараа эмчийн үед бол одоо мэрэгжилтэй сайн одоо маш нарийн нягт нямбай одоо мэдсэлч учраас миний засан бүх зүйлүүдийг айгүй сайн тогтоосон, маш сайн суралцсан мэрэгчлээ дэвшлүүлсэн байгаа. Elle a montré donc durant son séjour d'excellente qualité chirurgicale. Elle était très attentive, très soucieuse également d'observer parfaitement tout ce qui l'entourait. Je pense qu'elle a bien retenu les différents messages principaux que nous lui avons donnés durant son séjour. Et nous sommes prêts d'ailleurs à accueillir un de ses assistants l'année prochaine pour compléter l'équipe chirurgicale de Tsetserleg et qui puisse être autonome complètement pour réaliser cette technologie qui est quand même compliquée et difficile d'apprentissage. За тэгээд нараа эмчийн хувьд бол өөрөө их нэгт нямбай маш мундаг эмч учраас бол их сайн сурсан. Гэхдээ бид нар бол аймагт бол ганц эмчийг бол ингээд сургаад үлдээхгүй. Одоо тэр мисслин дасгийн бусад бүх эмчнэрийг нь бол сургах одоо зорилттой байгаа. Тэнийг удаадаа ингээд одоо баг тэрчгээрээ ингээд нарийн мэрэгшил сурчих юм бол энэ одоо аймаг даяараа бол хүн арт нь бол энэ хүн үйлчлэгээр хангах боломжтой болж байгаагаа давуу тал юм аа. Actions Mongolie гэрийн бас байгууллагатай хизээнээс одоо хамтарч ажилладаг. Эхний хилцээрийг бол 3 жилийн өмнөөс хийж гисэн байгаа. Actions Mongolie-та Франц элчин сайдын яам дээр аль бисаар уулзалт хийсэн. За тэгээд энэ ажил одоо бас эхний ярианы шатанд явж байгаа. Өнгөрсөн одоо жил гарангийн өмнөөс аль бисны гэрээ олж аймгийн нэгдсэн эмнэлгээс нэг мисэлч эмчийг Францад дурангийн мислийн одоо эмчээр сургаж за улмаар одоо аймгийн нэгдсэн эмнэлэг дээр Actions Mongolie төрийн бас байгууллагын Франц талаас удирдлагуудын Монгол талаас бас суурин төлөөлөгч энтрийг авчирч аймгийн нэгдсэн эмнэлэг дээр дурангийн мислийн нөхцөл ямар байгаа вэ гэдгийг бол танилцуулж нөхцөл байдлаа үнэлүүлсэн. Ингээд асуудлаа бол тавиад багжтай болох асуудлыг бол тавьсан байгаа. Энэ жил маань бол ингээд бүтэн жил гарангийн хугацаанд Францад хөрөнгө босголт хийсний дараа бол өнөөдөр Францын Олимпус брендийн 2017 оны шин загварын иж бүрэн одоо хэвлийн үндийн хаалганы дурантай болж байна. За энэ бол бас өдөө орон нутагт мисцлийн тусламжийг одоо сайжруулах одоо маш их том түлхэгц болж байгаа гэж ингэж хэлмээр байна. Тэгээд олон сайхан залуу мисцэлч эмчнэр бэлдсэн эдгээр маань бас энэ багж тоног төхөөрөмжн дээрээ бас сайн суралцаж одоо энэ багжаа гартаа хийж багж нь их эрен хурц өөрсдөө мисцэлч эмчнэр маань их уртай байх. За тэгээд хүнд хүрж байгаа үйлчлэгээ нь илүү их хурдтай байхын бас бид нэр хүсэж байна. Тэгээд зөвхөн Францын Actions Mongolie байгууллага бол багш нийлүүлээ зогсохгүй Францад хүнээ одоо эмчнэрийн маань аваач сургахаас гадна өөрсдөө багаараа ирж одоо энэ
энэ ажлынхын талбар дээр яг мэс цэцлийнх нь өөрийнх нь эмнэлгийн өрөөнд нь хүмүүстэй хамтарч манай одоо орон нутгийн эмчлийн эмчнэртэй хамтарч талбар дээр нь сургаж ингэж мэс цэцэл хийж байгаа явдал бас их чухлаа гэж бодож. За энэ Франц дахь Actions Mongolie байгууллагын Монгол дахь төлөөлөгч нь бол өнөр жаргал гэж манай Arkhangai аймгийн бас уугуул хүн байгаа. Энэ Arkhangai аймгийн тариа сумын гаралтай. Тэгэхээр бас нутгийн сэтгэлээр бас бид нартэй хамтын ажиллагаан дээр илүү их анхаарч ажилласан гэдгийг бас онцлог хэлхийг хүсэж байна. Тэгээд өнөр жаргал эмчтэй мөн Actions Mongolie байгууллагын нийт баг хамт олондоо манай одоо Франц дахь ерөнхийлөгч Lagoutte ирж байгаа хамтарч ажиллаж байгаа одоо бяхтгай эмчтэй мөн өргөн амарч газрын нийт мэс цэцэлж эмч нар Tsetserleg эмч нарын багтаа бас баярлалаа гэж нийт одоо аймгийн нэгдсэн эмнэлэг эрүүл мэндийн салбарын ажилчдынхаа нэрийн өмнөөс мөн одоо Arkhangai аймгийн нийт иргэдийнхээ нэрийн өмнөөс талархалт илэрхийлэхийг хүсэж байна. Одоо энэ дөрөнгийн мэс цэцлийн багаж тоног төхөөрөмжтэй ямар төрлийн мэс цэцлийг хийх боломжтой. Дөрөнгийн мэс цэцлийн багажтай болсноороо бол бид нэр хэвлийн үндийн одоо бүх мэс цэцлийг одоо дөрөнгийн технологиор хийх боломж бас бүрдэж байгаа. За түүнээс гадна их барих эмэгтэйчүүдийн одоо мэс цэцлийг бас дөрөнгийн технологид хийх ийм боломж бас бүрдэж байна. Тэгэхээр одоо их барих эмэгтэйчүүдийн эмчнараас дөрөнгийн мэс цэцлийн чиглэлээр бас сургана бас төлөвлөгдсөн байгаа. Тэгэхээр бол Arkhangai аймагт хийгдэж байгаа бүхэл мэс ажиллбарууд бол дөрөнгийн технологиор хийх боломж бас бүрдээд ингээд энэ технологи бол бүрэн нэвтэрч аймгийн засаг даргын 2016-аас 20 оны үйл ажиллагааны мөрөө төлбөрийн нэг заалт Arkhangai аймгийн эрүүл мэндийн салбарыг одоо төрөөс эрүүл мэндийн талаар баримтлах бодлогын дагуу хөгжүүлэх аймгийн дэд хөтөлбөрийн нэг зорилт бас өнөөдөр ингээд биелэлээ олж байгаа гэж хэлхийг хүсэж байна.